Сайн байна уу? Та эзэн нэгэн цагт яагаад долларын хааш өсөөд байгаа болоо гэж бодож байсан. Хэрв тийм бол би өнөөдрийнхөө стратеги анализ долларын хааш өсдөг үү эсвэл буурдаг үү гэдэгт төвлөрч стратеги анализ хий. Яг үндэндээ бол долларын хааш өсдөггүй харин сүүлийн 100 жилийн хугацаанд долларын хааш тасралтгүй буурсаар байна. 1913 онд байсан 1 долларын ханш өнөөдөр 2013 оны хүртэл 100 жилийн хугацаанд тасралтгүй буурсаар 1913 онтойгоо харьцуулахад долларын ханш 2013 он хүртэл 95% буурсныг та энэ график дээрс харж байна. Өөрөөр хэлэх юм бол та 1913 онд 1 доллар худалдаж авдаг байсан яг ижилхэн бараг бүтээгдэхүүнийг 2017 онд худалдаж авахын тулд та 1 доллар биш 24 доллар 71 цент төлж биш 1913 онд худалдаж авч ирсэн бараг авах хэрэгтэй болж байгаа гэдгийг та Америкийн инфляцийн тооцоо дээрээс бас харж байгаа. Тэгэхээр эндээс нэг зүйл тодорхой болж байгаа нь долларын ханш өсдөггүй харин эсрэгээр долларын ханш сүүлийн 100 жилийн хугацаанд тасралтгүй буурсаар байгаа гэдэг нь тодорхой болж байна. Харин эндээс нэг сонирхолтой зүйл гарч ирж байгаа нь хэрв Америк долларын ханш сүүлийн 100 жилийн хугацаанд тасралтгүй буурсаар байгаа бол яагаад зарим улс орнуудын мөнгөн орон Америк долларын ханш өсөөд байдаг вэ гэдэг асуулт. Яг үндэ бол Америк долларын ханш өсдөггүй. Америк долларын ханшийн уналтаас илүү тухайн зарим улс орнуудын мөнгөний ханш нь илүү хурдан унаад байгаа учраас мөнгөн дисклийн ханш нь илүү хэмжээгээр унаж байгаа орны иргэдэд долларын ханш өсөөд байгаа юм шиг мэдрэгдж төрдөг. Тэрнээс биш бол сүүлийн 100 жилийн хугацаанд долларын ханш өсдөггүй харин тасралтгүй буурсаар байна. Тэгэхээр эндээс ахаад нэг илүү сонирхолтой асуудал гарч ирж байна. Тэр нь юу вэ гэх юм бол яагаад зарим улс орнд мөнгөний ханш нь илүү их хэмжээгээр хурдан унаад байдаг вэ? Гол шалтгаан нь бол зарим улс орнд засгийн газар өөрийнхөө үйл ажиллагааг явуулах мөнгөгүй алтгүй болоод гадаад валютын нөөцгүй болоод ирэхээр өөрийнхөө дотоод үйл ажиллагаагаа санхүүжүүлэхийн тулд өөрийнхөө дотоодын мөнгө дисклээ хэвлэн дотоодынхаа үйл ажиллагааг санхүүжүүлж байна. Харин үр дүнд мөнгөний ханш урагд. Жишээлбэл Африкийн Зимбабве улс 1980 онд Африкийн Зимбабве улсад инфляцийн түвшин буюу мөнгөний ханшийн үнэлт нь жилийн 7% байсан. Харин 2008 он гэхэд Африкийн Зимбабве улсын инфляцийн түвшин жилд 8% өсөж биш. Жилд 231 сая хувиар өсөж, бараа бүтээгдэхүүнийх нь 20, 30, 40% биш, бүр 11 сая 200 мянган хувиар өсөж 2 тэрбум 600 сая Зимбабве доллар гадсан Америк доллартай тэнцэж ирсэн. Яагаад Зимбабве улсад Зимбабве долларын ханш нь нав сунаж унсан бэ гэхээр засгийн газар нь өөрийнхөө мөнгөний засгийн газрынхаа санхүүжилтийг нөхөх дарга нартаа илүү их цалин өгөх, цэргийн дагналт илүү их мөнгө өгөх зэрхийн санхүүжүүлэхийн тулд Зимбабвегийн доллар хэвлэж гаргасан учраас Зимбабвегийн долларын ханш тасралтгүй унсаар байгаад 2 тэрбум 600 сая Зимбабве доллар 1 Америктай доллартай тэнцэж ирсэн. Харин тухайн Зимбабве улсын иргэдэд юу ажиглагдсан бэ гэхээр долларын ханш тасралтгүй өссөөр байгаад бүр сүүлдээ 2 тэрбум 600 сая Зимбабве доллар 1 Америктай доллартай тэнцэж байгаа юм шиг мэдэрдэв. Харин тэрнээс биш бол долларын ханш бол өсөөгүй 100 жилийн хугацаанд буурсаар байна. Гол шалтгаан бол Зимбабвегийн долларын ханш тасралтгүй унсаар байгаад Америк долларын ханшийн уналтаас илүү хурдан унсан учраас Зимбабве долларын ханш эсрэгээр өссөн гэсэн үг. Зөвхөн Америк доллар гэхгүйгээр дэлхийн бүх улс орнд мөнгөний ханш тасралтгүй унсаар байгаа. Харин зарим улс орнд мөнгөний ханш маш хурдан хэмжээгээр ундаг учраас зарим улс орны мөнгөн дискрет өсөөд байгаа юм шиг зарим улс орнд мэдрэгдэв. Тийм учраас санхүүгийн 10 хуулийн нэг нь өнөөдрийн 1 доллар маргаашийн 1 долларт тэнцэхгүй гэж байна. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн 1 доллар үн цэн нь маргаашийн 1 долларын үн цэнээс илүү өндөр. Тийм учраас монголчууд бас ярьдаг. Маргаашийн өөхнөөс өнөөдрийн учирхан дээрээ гэж. Тиймээс 100 долларын дискретийн голд байдаг ирхэм Бенджамин Франклин мэдлэгт оруулсан хөрөнгө оруулалт. Ялангуяа санхүүгийн мэдлэгтээ оруулсан хөрөнгө оруулалтын өгөөж нь хамгийн өндөр байдаг гэж хэлсэн байдаг. Тийм учраас залуусаа өнгөснөөс суралцаж өнөөдрийн зөв хөрөнгө оруулалтын шийдвэрийг гаргаж маргааш үр дүнгийн үлдцгээ. Хэрвээ та энэ мэд сонирхолтой
зөвхөн судалгаа баримтан дээр сургуулсан дараагийн 74 стратегийн анализыг 14 хоног бүр касралтгүй хүлээж авахыг хүсэж байгаа бол манай пэйжийг дагаж бизнес стратеги анализ гүрэхт нэгдэрэй. Хэрвээ энэхүү анализ таны эргэн тойронд байгаа хэн нэгэн чинь үн цэнтэй хэрэгтэй санагдсан бол найзуудаа бас түгээгээрэй. Тантай хамт бизнес стратегч их жаргалын ир бол байлаа. Анхаарал хандуулсан баярлалаа, хамтаа хөгжиж чадсан.